Сайн байцгаана уу? Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За, хэрвээ та нар маань завтай байвал миний бичлэгийг үзээд хамтдаа цагийг хөгжилтэй өнгөрөөцгөөе гэж хэлмээр байна. За, өнөөдөр би та нартай маш гоё өнгөлөг, толигор, өөгүй, цэвэрхэн арьстай болох будалтыг хийж үзүүлэх гэж байна. За, энэ будалт маань болохоор маш амархан, хялбар, богино хугацаанд хурдан буддаг тийм цэвэрхэн харагдуулдаг энгийн гоё будалт байгаа. Тэгээ гол нь юуг онцлохыг хүссэн бэ гэхээр зүгээр л ямар нэгэн асуудалтай хүмүүс байвал арьсыг аягүй гоё өнгөлөг, өөгүй харагдуулдаг тэр одоо нууцаасаа гэх юм уу хуваалцах гэж шүү гэж хэлмээр байна. За, ингээд би арьсаа ойртоод харуулад ирэхээр миний арьс бол нэг тийм асуудалтай, бас л хөөрхий. <laughs> Ингээд нүүрээрээ бор бор толботой, нэг тийм улаан улаан судлуудтай тий. Тэгээ ер нь жоохон юм гарах дуртай, эмзэг мэдрэмтгий хэцүү арьс. Ямар ч байсан бүр ийм супер айхтар гоё сайхан арьс бол биш байгаа. За, энийг бол аягүй гоё цэвэрхэн харагдуулах будалт авардаг байгаа. Мэдээж эмэгтэй хүний хамгийн том асуудал бол яг энэ бидний арьс байдаг тий. Нүүрний арьс маш том асуудал байдаг. Хамгийн түрүүнд эхлээд хүмүүст харагддаг нэрийн хуудас байдаг болохоор бас бид нар арьсандаа маш их анхаардаг шүү дээ. За, тэгээд өнөөдөр будалтаа эхлэе. Би ингээд одоо ингээд нөгөө ярьдгаараа ярих гал байна л даа. Тэгээ хамтдаа гоё бас ярилцаад явъя. Энэ занг угаасаа юугаар ч боож хааж болохгүй мэлээ. <laughs> За, тэгээд одоо би та нартай өмнө хэлж байсан шүү дээ. Миний арьс бол аягүй юм юм гардаг, арзгар, барзгар, сарзгар тий. Аягүй тийм хэцүү арьстай байсан гээд. Тэгээд аль болох бас арай энгийн нэг хүний арьсанд дөхүүлэх гээд тэгээд арьсаа бас арчлаад явж байгаа. Өдий зэрэгтэй хүрээ явж байгаа. За, би усын эссензийг хэрэглэнэ. Яагаад усын эссензийг хэрэглэдэг вэ гэхээр миний арьс ерөнхийдөө аягүй тийм эмзэг, мэдрэмтгий, юм гарах дуртай, та нар мэднэ те. Би дандаа ярьдаг. Тэгээд ер нь жоохон нэг тийм тослог талдаа. За, тослог талдаа арьсанд бол тоссон суурьтай бүтээгдэхүүнүүд ерөөсөө таардаггүй. Аль болох усан суурьтай бүтээгдэхүүн байж ч бидэнд таардаг. За, хэрвээ хуурай арьстай байх юм бол арзайдаг, барзайдаг арьстай байх юм бол тослог ихтэй тоссон суурьтай бүтээгдэхүүнүүд илүү зохимжтой байдаг. За, тэгээ энэ усан суурьтай болохоор би ер нь жоохон нялбайлгаад аягүй ихээр нь ингээ хэрэглэдэг юм. Ингээд тавиад тэгээ миний арьс ер нь ингээл жоохон ингээл хүчтэй дарчих ч юм уу маажчихаар ингээ улайчдаг, аймар бүр эмзэг эмзэг гэхэд дэндүү эмзэг арьс байгаа. Тэгээ бас маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг нүүрэндээ туршиж үзээд яг гол нь таарсан бүтээгдэхүүнээ л хэрэглэх нь аягүй чухал байдаг шүү. Хэн нэг нэг дуурайж магадгүй нөгөө өөрийнхөө арьсныхаа онцлогт таарахгүй бүтээгдэхүүнийг хэрэглэх юм бол болохгүй шүү дээ. Бидний арьсны онцлог болгон өөр байдаг учраас. За, ингээд усан суурьтай бүтээгдэхүүн түрхчихлээ. За, усан суурьтай бүтээгдэхүүнээ би орой унтахдаа мөн одоо будалтынхаа зүгээр суурь болгоод заримдаа ингээд дангаар нь хэрэглэж болдгоороо онцлог давуу талтай. За, усан суурьтай бүтээгдэхүүн бол мэдээж гүн рүү орж чийг өгдгөөрөө илүү давуу талтай байдаг. Гадны нөлөөнөөс хамгаална, тэжээл өгнө. Маш олон давуу талтай тийм. Яг хоо таарад хэрвээ хэрэглэдэг эмэгтэйчүүд байх юм бол бүгдээрээ мэдж байгаа байх тий. За, ингээд тавьчлаа. А уул нь аягүй амархан юм байгаа. Одоо ингээл нөгөө concealer, base, primer гэл хэрэглээл ингээл арьсаа аль болох гоё ингээл өөгүй цэвэрхэн толигор болох гол маш олон юм дээрэс нь давхарлаж болно. За, тэгэхдээ би тийхгүй. А зүгээр л дан кремээрээ яаж гоё өөгүй арьстай харагдах вэ гэдгээ хуваалцана. За, эхлээд ингээ кремээ түрхчихье. Тэгээд тараагаад тэгээ ер нь бол нөгөө бидний яг энэ арьсанд хамгийн түрүүнд хүрж байгаа гэдэг утгаараа арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд болон крем маш чухал байдаг. Кремээ зөв сонгох хэрэгтэй, маш нөгөө суур маань аягүй гоё өөгүй цэвэрхэн толигор байж ээж илүү гоё харагддаг шүү дээ. Түүнээс биш нэг үнэтэй гоё сайхан будалт одоо нөгөө будаг хэрэглэснээрээ ч тийм яг үнэндээ аймар гоё сайхан харагдахгүй л дээ. Нүүрний будалт, мейкапын будалтандаа бол нэг тийм ач холбогдол байдаггүй гэж би боддог. Хамгийн гол чухал юм бол арьс арчилгааны бүтээгдэхүүн мөн крем. За. За, ингээд нөгөө юугаараа тараачи. Паралоноороо тараачи.. Тэгээд яаж гоё өөгүй цэвэрхэн өнгөлөг болж харагдахыг та нартайгаа хуваалцана аа. Яг ингээд за би нэг талаа ингээд тараагаад ялгааг нь та нарт харуулна тий. За ерөнхийдөө бол эмэгтэйчүүд нөгөө арьс нь аягүй гоё асуудалгүй байхад өөртөө итгэлтэй аягүй гоё дээгүүр харж алхдаг тий охидууд аа. За ингээд нэг талаа би ямар ч байсан тараачихлаа. Харж байна уу? За энэ болохоор кремний голоор харагдаж байна уу? За тараасан крем маань ийм байна. Илт мэдэгдэж чинь тий. За. Одоо үлдсэн кремээ сайн тараагаад Гэхдээ миний бодлоор эмэгтэйчүүд бид нар ер нь будахаа л мэддэг юм шиг байгаа. Цэвэрлэх угаахаа бараг мэддэггүй. Яг өглөө болгон бид нар угаадаг, өглөө болгон нүүрээ буддаг. Тэнгүүтлээ орой цэвэрлэдэг. Гэхдээ бид нар хангалттай нөгөө нэг цэвэрлэгээ хийж чаддаггүй юм шиг байгаа юм л даа. Бүрэн төгс цэвэрлэдэггүй гэсэн үг. Дандаа ийм дутуу. Тэгээд л дутуу цэвэрлсэн нүүрээ маргааш өглөө нь дахиж одоо будаал, шаваал, багсаалгаал тэ. Тэнгүүтлээ дахиад дутуу цэвэрлээл гэх мэтчлэн нэг тийм арьсаа улам ингээл бохирдуулаад гадны нөлөөнд автуулаад ингээл явдаг юм байна л даа. Хамгаалаад байгаа нэртэй хэрнээ. Тэгэхээр нөгөө эмэгтэй хүмүүст арьсны гүн цэвэрлэгээ гэдэг үйлчилгээ аягүй чухал гэдгийг та нартаа хэлмээр байна. Гүн цэвэрлэгээ хийхээр ингээд үнэхээр л яг нүүрээ ингээд цэвэрлэсэн мэдрэмж төрдөг. Хүү нээрээ ингэж цэвэрлэдэг билүү гэж бодохоор ямар ч тийм дутуу үлдэгдэл байхгүй. Одоо нүүрэн дээр ингээ хүнд дараадсан хар том хүнд ачааг ингээ авчихсан юм шиг тийм аймар гоё мэдрэмж төрдөг. Та нар маань ядаж 7 хоногтоо ядаж нэг удаа заавал гүний цэвэрлэгээнд орчиж байгаарай. Тэгвэл гүнээ маш сайн бохирдлоо цэвэрлэнэ. За тэгээ арьсандаа мэдээж тэжээл өгнө, арьсаа хангалттай тултал нь сайн амрааж чадна гэх мэтчлэн маш олон давуу талтай байдаг шүү. Та нарыг яагаад цэвэрлэгээнд орж байгаарай вэ гэж байгаа гэхээр за бид нар бол уучлаарай бүр хэзээ ч гүн цэвэрлэхгүй юм билээ. <laughs> Бүр түүхэндээ байхгүй. Сайн харин буддаг, шавдаг нөхдүүд л юм шиг байгаа. Оройноо цэвэрлээ гэж боддог. Яг үнэндээ цэвэрлээгүй л хэт юм бэл. За ингээ жоохон хүзүүрүүгээ тараачихъя. За тэгээд нөгөө охид бүсгүйчүүд маань кремээ яаж сонгох вэ гэж асуугаад байдаг. Миний бодлоор кремээ та нар яг энэ хүзүүнийхээ өнгөтэй л ижилхэн сонгох хэрэгтэй. Зарим нь ингээл хөхөрсөн явдаг, зарим нь хэтэрхий цагаан гурил нялцсан юм шиг явдаг. Хүзүүний өнгө чинь ямар байна? Яг тэр өнгөтэйгөө ижилхэн крем сонгвол таны арьсанд илүү тохиромжтой натурал харагдана гэж ойлгож болно шүү. За би ингээд кремээ ямар ч байсан нимгэн түрхсэн. Тэгээд аягүй хөөрхөн тараачихлаа. За ялгааг нь харж байгаа ах те ямар гоё харагдаж байгааг. За бүр ингээд аймар илт мэдэгдэж байгаа. Нөгөө нэг арьс чинь хаана вэ? Байхгүй. Ийм гайхалтай. За тэгээд хамгийн аймар нь би дахиад та нарт за юу давхарлаж үзүүлнэ. За ер нь бол кремийг илүү нөгөө нэг давхарлах тусмаа аягүй тийм муухай болдог штэ. Бүр би та нарт ихээр нь давхарлаж үзүүлье энэ хараа. Давхарлах тусмаа крем илүү арзайгаад хэтэрхий аймар ийм одоо төө зузаан будагд нялцсан юм шиг аймар тийм мэдрэмж төрөөл аягүй муухай эдэн штэ тий энэ одоо ямар аймар шавцсан ингэж хараал будцсан ингэж хараал а гэтэл энэ маань болохоор ерөөсөө тийм одоо давхарласан мэдрэмж өгөхгүй давхарлах тусам аягүй гоё ингээд илүү гоё шингээд наалдаад ерөөсөө арзайдаггүй ийм тэрүүгээр аягүй онцлог. За миний арьс нөгөө эмзэг тийм тослогжуу ихтэй болохоор би энэ мат крем илүү хэрэглэдэг. Мат крем нь илүү одоо миний шиг арьстай төрлийн арьстай хүмүүст бол илүү тохиромжтой. За би ингээд давхарлачихлаа. Гэтэл ямар ч арзайсан юм байхгүй бас ямар ч давхарласан их нэмсэн тийм мэдрэмж ерөөсөө төрөхгүй байгаа биз харагдахгүй байгаа биз ялгаа. Энэ бүр ингээ хэт ч давхарласан болно аягүй сонин. Тэгээ давхарлаад энэ ерөөсөө зузаан болдоггүй тэгсэн хэрнээ ингээл бүр шингээл илүү натурал харагдуулаад арьсны гүнд бүр ороод аягүй гоё харагдуулаад идэм билээ. Тэгээд. Энэ нөгөө мат тал руугаа болохоор хэтэрхий нөгөө тосдаахгүй. Яг хөө пудрээ дээрээс нь түрхсэн ч болно. Түрхэхгүй байсан ч бас болдог тийм. Мэдээж тослог ихтэй крем түрхсэн бол заавал дээрээс нь нунтаг пудр тавих шаардлагатай байдаг тийм. За. За жоохон ингээд босгоч тий. За ингээд болчихлоо. Хоёр удаа давхарлачихлаа. За ойртоод харуулвал за нөгөө асуудалтай арьс ч байхгүй болчихсон байгаа зү. За ингээл болоо. Уг нь бол миний ингээд өөгүй цэвэрхэн айгуу гоё эрүүл арьстай харагддаг нууц маань энэ л дээ. Айгуу амархан байгаа биз. Ямар нэгэн одоо крем ч юм уу эсвэл ямар нэгэн өө дарагч ч юм уу ямар нэгэн консилер янз янзын юм би хэрэглээгүй, зүгээр л шууд усан суурин дээрээсээ ингээд кремээ тавьчихж байгаа. Айгуу гоё байгаа зү. За тэр яах вэ? За одоо бодолтой ингээд яриад байна шүү. Айгуу хэцүү. За өнөөдөр би бас нэг гоё юм нь яг хоо бүгдээрээ зүгээр л хуруу гараа будъя. Ямар нэгэн багц хэрэглэхгүйгээр аймар энгийн штэ, амар штэ. Бас хуруу ер нь бол хамгийн одоо тохиромжтой багц байдаг штэ. Маш сайн одоо яадаг тараадаг те. Тэгээд бас айгүй хурдан. За ингээ ялгааг нь харж байгаа би юм усан одоо мат бор өнгөөр ингээд нүдээ бүтээ явж гин харагдаж байна те. За нүднийхээ доогуур уутын хэсгээр ингээд жоохон хөнгөн явчихъя. За ер нь хэзээнээсээ л бид нар багц хэрэглэдэг байлаа да. Гараараа л будчихъя тий амар штт. Ер нь эмэгтэйчүүд бид нар яарсан үедээ бидний хуруу гар өндөг л айгүй их хурдан хөдөлгөөнтэй хэрэг болдог штэ. За ингээ явчихж байгаа. За дээрэс нь би бас арай жоохон өнгө оруулах гээд жоохон тод тийм мат бор юуг явчихъя. Тэнийг яг энэ давхраа хэсгээр явчих. За тэнгүүт нөгөө талтайгаа ялгаа нь харагдаж байна уу? Харагдаж байна те. За нөгөө талынхаа давхраа хэсгийг бороороо явангуутлаа. За тэгээ жоохон хойд талынхаа хэсгийг ингээд нэг 3-ны 1-ийн те. Ингээд жоохон гүн бороолгочих. Аа. За тэгээ хуруугаараа ингээд тараачих. Тэнэ. Тэгэхээр илүү нөгөө дээд талынхаа тэнтэй илүү уусан. За тэгээд энд чинь айгүй их тэн байгаад байгаа юм шиг санагдаад байвал өөр хуруугаараа ингээд тараачих. <laughs> Цэвэрхэн хуруугаараа. Тэгэхээр чинь тэгэл болоо явчих шүү дээ. За тэгээд би саяныхаа энэ усан юугаар бороор хамраа явчнаа. Өнөөдөр яг гэрэл сүүдэр явахгүй маш натурал харагдуулахын тулд зүгээр л хамраа бол тавихгүй болохгүй, би ч нөгөө энүүгээрээ жоохон юм палбгаар <laughs> бондгоор хамартай болохоор ингээд усан бороороо цэвэрхэн ингээд хөмсгнийхөө дээрээс ингээд явуулч те чигээр нь хөнгөн явуулаад. За тэгэл дахиад гараараа тараачихна айгүй хурдан. За ингээд тараачлаа. За тэгээ мэдээж нөгөө үзүүр нь жоохон доошоогоо унжуу охидууд эмэгтэйчүүд байх юм бол ингээ үзүүр хэсгийг жоохон ингээд бороороо дарчна. Тэгвэл тэр нь ингээд байхгүй болчихно. Мейкап гэдэг чинь ер нь нэг талаараа аймар том урлаг юм шиг байгаа юм штэ. Хүмүүсийг хуурах, дээрээс нь маш гоё өөгөө цэвэрхэн дарах. Тийм. За ингээд та нар ингээд харвал яг ингэнгүүт харагдаж байгаа өндөрлсөн. За тэгээ энийгээ жоохон ингээд тараачих. Гэтэ тод болоогүй нөө. Бүдгэн байна те. За. За ингээд тараагаад одоо хөмсгөө би нөгөө нэг хөмсгөө хөмсөг маань уул нь шивээстэй л дээ. Тэгээд үсээ бор болгоцсон болохоор ер нь жоохон цайвар бор үзүүрийг болгочоод байдгийн. Тэгээ би уул нь айгүй гоё багц хэрэглэхгүй мэрэглэхгүй гээ ангираадсан чинь яалтчгүй хөмсгөн дээр хэрэглэхгүй болохгүй байна. <laughs> Тэгээ би хөмсгөө багсаараа явчих. За яадын те. За тэгээд эхлээд бол хөмсгөө яг хойд талаас нь эхлүүл айгүй зүгээр гэж мейкап артистууд зөвлөдөг юм байлээ. Яагаад тэгэхээр нөгөө багсанд айгүй их. Одоо Т болсноороо хойд тал маань илүү тод байх хэрэгтэй болохоор эхлээд хойшоогоо түрхэж байгаад, тэгээд нөгөө багсан дахь Т нь маань багасаад ирэнгүүт ингээ урагшаагаа уусгаа явбал илүү натурал харагддаг гэдэг юм билээ. Тэгээ би зүгээр ингээд нөгөө жоохон юм бор туяа өгдгийн, жоохон юм усан бор. Тэгвэл нөгөө үснийхээ өнгөтэй ижилхэн болгоод, за харагдаж байна. Энэ маань болохоор жоохон хар бараанд байгаа. За, энэ маань жоохон бордоо болчихлоо. За, нөгөө талаа. Үзүүр хэсгээс нь ингэж эхэлж явж байгаад. За, урагшаа уусгаад. За. За, хөмсгөө юм болгочлоо. Яг одоо ингээл дахиад нөгөө гараараа тараа шүү дээ. Одоо гараараа будна гэж хэлсэн юм чинь. За, ингээ болчихж байгаа. За, тэгээд мэдээж айгу нөгөө эмэгтэйлэг охинлог харагдахын тулд хацраа тавьчихъя. Би яг ингээд инээж байгаад энэ бондоож байгаа хэсэг дээр л ягаа хацраа тавьчихдгийн. Энэ нөгөө гэрэл сүүдэр өгөхгүй болохоор жоохон нөгөө өнгө гэгээ нэмэх гээд тэгээ илүү өнгөлөг жоохон гэрэлтсэн царайтай болж харагдах гээд. <laughs> Тэгээ ингээд тавьчихдаг. За, миний нүд бол өөрөө контуртой. Гэтэ ингээд үзүүр хэсгийг жоохон тодруулаад ингээд контуртчдаг юм. Харж байна уу? <laughs> Бид нар будах гэж яагаад ийм инээдтэй царай гаргадаг юм бол ингээл янз янз болол ам ама. За, зүгээр царайтай болохгүй юм л да. <laughs> Амаа ангаагаал сонио. Гэтэ бүгдээрээ ингэдэг те. За, яа тий ойлгочих шүү дээ. <laughs> За, ингээд яг үзүүр хэсгийг ингээд тодруулц харж байгааз. Аа. За, ерөнхийдөө будалт маань ингээл болоо. Энэ уг нь 3 минутын будалт байхгүй юу? Тэгээ би айгүй их ярьсаар байгаад тэгээ бараг 30 минутын будалт болгоо будчихлаа. Айгүй амархан. Тэгээд гэрэл сүүдэр бол хэрэглэсэнгүй. Илүү натурал энгийн харагдуулах зорилгоор өнөөдөр бол би та бүхэндээ зүгээр л юм сонирхолтой. Тэгээд арьсаа илүү гоё эрүүл, чийрэг, гэрэлтсэн, өөгүй, толигор харагдуулах зорилготой байсан учраас ингээд будчихлаа. Илүү цэвэрхэн. Тэгээ натурал будсан хэрнээ будаагүй юм шиг тийм мэдрэмжийг төрүүлж байгаа ах гэж бодож байна. За, би сүүлд нь уруулаа будаад тэгээд бичлэгээ дуусгана. За, энэ бол мат будаг байгаа. За, илүү нөгөө уруул нь тэжээл өгдөг мат будгууд уруулыг холцруутуулаад байдаг. Энэ бол тэгдэггүй, айгүй гоё юм хөнгөн мэдрэмж төрүүлдэг. Тэгээ илүү натурал харагдуулдаг будаг болохоор би илүү дуртай байдгийн. За. За, ингэ болсон. <laughs> Дахиад ярих гал суугаад шít. Тэгээ би бас нэг юм бодсон. Бид нар 2010 онд ер нь яг яаж буддаг байсан бол би ингээ 10 оныхаа будалтыг харсан чинь бас арай л аймар байна. Яана яаж тэгж явдаг байсан юм болоо гэж бодоод. Тэгээ 16 онд бас яаж буддаг болсон юм болоо тий. Илүү л бид нар ийм цэвэрхэн, илүү л гоё нэг арай л нэг өөр болоод байгаа юм шиг надад мэдрэмж төрөөд тэгээд ер нь 10 онд буддаг байсан үеийнхаа зураг мургуудыг харсан чинь айгүй ичмээр байлээ. Тэгээ зүгээр тэр хоёрыг бас харьцуулж үзвэл ямар юм гардаг юм бол гэж бас бодож байсан л та. Тийм, тэгээд за ямар ч байсан ингээд одоо ингээд нөгөө амьдралаа хүүрнэх гээл <laughs> энд нэг халуун савтай сүүтэй цай тавьчвал тэгэл хууч хөөрөөл явчих гал юм шүү дээ ер нь бол. За, будалт маань ер нь бол ингээл болоо. Ийм амархан. Тэгээд нөгөө өөгүй толигор айгүй гоё цэвэрхэн арьстай харагдаад байдаг нууц чинь ердөө л юм. Тэр аймар гоё байгаас тий. Аймар гоё харагдаж байгаа зү. Тэгээ хүмүүс миний яг энд хууртаал тэгэл намайг айгүй гоё арьстай гэж бодоод байдаг шүү дээ. За, энэ чинь бас хуурах урлаг гэдэг чинь бас мундаг тактик байна тий, октодавс гэж үү те. За, тэгээд өнөөдрийн маань будалт та бүхэн таалагдсан байх аа гэж итгэж байна. Тэгээд гэртээ туршиж үзээрэй. Мэдээж арьсандаа дарсан бүтээгдэхүүнүүдээ маш сайн сонгож байгаарай. Тэгээд крем бас айгүй чухал шүү гэдгийг би бас та нартай хэлмээр байна. Ингээл одоо ингээл толинд хараал аймаар ийм гоё цэвэрхэн аймаар гоё арьстай болсон байгаа сте. <laughs> За, охидодоо баярлалаа. Тэгээ бичлэгийг маань тухлан сууж таалан болгоосон та бүхэндээ баярлалаа. Хамтдаа байхад маш гайхалтай сайхан байлаа. Та нартайгаа ойрхон ойрхон бичлэгүүдээрээ уулзаж байхыг хичээнэ. Маш гоё таатай сайхан байдаг шүү гэдгийг хэлмээр байна. За, ингээ үдчийг өдрийг гайхалтайгаар сайхан эрч хүчтэй инээмсэглэж угтаарай. Арьс сайхан бол бид нар өөрсөддөө итгэлтэй, харц дээгүүр хараа булаам тийм сайхан алхаж чаддаг шүү гэж хэлмээр байна. Тэгээ нэрийнхээ увдисыг үргэлж толидож, өнгөлж, арчилж байгаарай гэж хэлмээр байна. Та нартаа маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр <laughs> ёо сандраад бүр гацаж бацаад байна штэ. <laughs> Дараагийнхаа бичлэгээр удахгүй уулзъя. Баяртай охидуудаа. Баярлалаа. За, жоохон аль гүтч. <laughs> Баяртай. Үргэлж инээмсэглэж өөрийгөө чимж байгаарай. <laughs>